Ана чи харсан уу? Тэр амар баян. Бишээ, баялаг гэж. Ямар ч үед хамгийн шилдэгэн. Бас өнсөх шиг. Аахан. Хүүхдүүд тэрэнд ястай өгдөг юм байна лээ. Яг үн. Үн цэнэ хизээч алдахгүй. Нэг тийм амьд мэдхгүй юу ч гэмээр юм бдэ. Ирч хүчтэй. Тэр чинь хамаг шанал хамаа үздэй. Би амталмаар байна. Гайхалтай. Тавтагдчихгүй. Үн тасархай амттай. Уучлаарэ, та яа сая миний тухай ярьсан уу? Гүү, жин драфтын тухай ярьсан шүү дээ. Дабараа тийм болов уу та? Миний тухай ярьсан. Амьд бүхний дээд жин драфт шарарик.